Улсын хурал цаашид төр төвтэй хуулиуд баталдаг байдлыг халж, хүн төвтэй хууль эрх зүйн орчныг бүрдүүлэх нь төгөлдөршлийн бодлогын нэг гол чиглэл байх болно гэж улсын хурлын дарга амар үйсгэлэн тайлбарлаж байна. Улсын хурал аливаа хууль эрэгдэд эрхтэг шүүлчилдэг байхад хяналт тавьдаг байх нь нэг гол чиг үүрэг байх ёстой гэдэг үүднээс улсын хурлын удирдлага хандж байна. Хүн төвтэй хууль гэдэг бол үзэл санааныхаа хувьд, бичлэлтийнхаа арга хэлбэрийн хувьд хүний эрхийг илүү дээдлсэн, хүний эрхийн зөрчил үүсэхгүй байхаар бичигдэж байгаа тэр хуулийг бид хүн төвтэй гэж үзэх зүй юм а гэж. Мөн хуулиудыг цаг үеийн шаардлагад нийцүүлэх, хэрэгжүүлэх нөхцөлийг нь бүрдүүлэх хэрэгтэй гэсэн байр сууриас улсын хурлын удирдлага хандж байна. Мөн хуулиудын хийдэл давхцлыг арилгах, иж бүрэн зохицуулалтаа ойлгомжтой байх, хүний эрхийг дээдлэх үзэл баримтлалд тулгуурласан байх шаардлагатай талаар хилцүүлэгт оролцогч талууд хөндөж байна. Өнгөрсөн хугацаанд маш их одоо хүний эрхийн асуудлуудыг их тунхаглалын шинжтэйгээр зохицуулж ирсэн. Яаж вэ? Яаж хамгаалах вэ? Яаж бэхжүүлэх вэ? Яаж баталгаажуулах вэ гэдэг дээр бас төдийлөн хангалттай сайн алхам хийж чадаагүй байх гэж хувьдаа хардаг. Улс төр болон иргэний эрхийн талаар бид нэр орон зайга хамгаалах гэдэг шин шаардлага үүссэн. Үгээр хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх, хэвлэл нийтлэг жагсаал цуглаан хийх гэдэг. Энэ бүхэн дээр ирэх байна уу гэвэл байгаа. Тэгтээ энэ нэг олон угалт үзлийг энэ нэг орон зайг хамгаалах шаардлага бол бодтой байна. Ардчлалыг хамгаалах шаардлага бол бодтой байна гэдгийг хэлдэг. Одоо байгаа хуулийн загваруудаа харахаар хуулийн нэг их хурлаас одоо багийн засаг дарга хүртэл эрх мэдлийг хуваарлсан байдаг. Тэгээ иргэдэд үргэлжүүлсэн. Тэр эрх мэдлийг яаж хэрэгжүүлэх вэ? Хэрэгжүүлэх явцад хүний эрхчлөө хөндөгч байгаагүй юу гэдэгт анхаарал бага хандуулдаг. Өнөөдөр хүртэлх одоо батлагдаж ирсэн хууль тогтоомжвол илүү одоо байгуулах төвтөөч гэдэг юм уу те одоо гол иргэний одоо нийгмийн харилцаагаа ерөнхийдөө жоохон орхитуулсан ч гэдэг юм уу нийгмийн одоо хөгжилтэй холбоотой харилцаа зохицуулах дээр одоо тэр их зөв орчин байдгүй ч гэдэг юм уу иймэрхүү асуудал нь бол их одоо учир дутагдaltaа ер нь бол байгаад байдаг. Хууль хоорондын уялдаа холбогдож машин тийм чухал асуудал учраас энэ дээр юм сулах одоо хандаж ерөөсө болохгүй мэрэгжлийн баг ажиллах хэрэгтэй. Улсын хурлын дамгийн газрын мэдээллээс үзвэл одоогоор нийт 880 гаруй хууль 2760 гаруй журам үйлчилж байна. Олон журмаас хамаарч авилга үүсэх, хүний эрх зөрчигдөх байдал бий болсон. Тиймээс журмуудыг цэгцлэх, цөөрүүлэх, нийгмийн харилцааг хуулиар зохицуулахад төлхөө анхаарах зөв гэж хэлэлцүүлэгт оролцогсод үзэж байна.